Шинэ мэндийн үүсгчтэй Coffee Time нэвтрүүлэг маань 2 дугаар дугаараа та бүхэндээ хүргэж байна. За өнөөдөр маань 2 дугаар дугаарын маань зочноор FMT компани гүйцэтгэх захирал Чулуун Дарвис сурагдаж оролцоод байна. За танд өглөөний мэнд. Өглөөний мэнд. За нийт сошиал хэрэглэгч болон телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ энэ гахалтай утастай өдрийн мэндийг хүргэе. Тэгээ нэгтгийн тас танаа хамт олон бас ингээд ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе. За баярлалаа. За тэгэхээр хоёлаа бас яриага юуны төрөнд бас компанийхаа талаар үзэгчтэй мэдээлэл хүргэн зүтээ. За VMT компани маань ер нь анх эд онд үүсгэн байгуулагдсан ямар чиглэлээрээс үйл ажиллагаа явуулдаг компани. За VMT компани маань ер нь бол 2016 оноос эхлээд өнөөдрийг хүртэл эмгүй эмчилгээ брендийг үүсгэн байгуулагдад бүтээгдэхүүнүүдээ гаргаа явж байгаа. За Монголд орогдөг зэрлэг жимс бүгд сургамлуудыг ашиглаад орчин үеийн төвшөлтөд хэм цагтаа хослуулад бараа бүтээгдэхүүнээ гаргадаг. За одоо л яг нэг улирлын чанартай тий ханаа том уу тэгээ улирал хүүтэрч байгаатай холбогдуулаад чоны илэг жимсний ундаа мань бас аль үжиний бас хэрэглэгчдийн яг дагуулад бест бүтээгдэхүүн бол чадсан. Тэгээд яг өнөөдрийн нөхцөл байдлаас л яг тохирсон бүтээгдэхүүн маань илүү одоо бас явж байгаа. Ер нь одоо VMT компани үйлдвэрлэлийн гаргаж байгаа хэдэн төрлийн бүтээгдэхүүн байдаг вэ? За тэгээд дээрээс нь та бас сая хэллээ нөгөө Монголд урсан жимс за зэрлэг жимс урмлууд бас ингэж хийдэг гэж тэр бас үндэсний үйлдвэрлэгч гэдэг бас маш том дагуулал байна л да тийм компани. Нийтдээ 5 төрлийн цаврал бүтээгдэхүүн гаргадаг. За хотоодны цай, бөөрийн цай, за тэгээд уулын улаан сарымсны ханд чихний тасн тусаалга чамны илэг жимсний ундаа гэдэг юм нэгтэй 5 төрлийн бүтээгдэхүүнүүдийг гаргадаг байна. Ер нь цаашдаа VMT компани маань одоо юу гэдэг юм бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн гаргаж байгаа бүтээгдэхүүнээс улам нэмэх боломж болцоо ер нь хэрэгтэй бол яалтч одоо Монголын нөхцөлд бол маш олон одоо урамлууд гэдэг юм хүний бие цайд тустай зүйлүүд байгаа шүү дээ. Ер нь бол болохгүй юм байхгүй. Бид нар бас дараагийнхаа бараа бүтээгдэхүүнүүдийг гаргахаар судалгаа шинжилгээнд ороод явж байгаа. Тэгээд аль болох Монголд маш олон төрлийн эмт ургамлууд төдийгүй одоо жимс жимсгэн нь бол байдаг. Тэр дундаас нь бол одоо жижиг төрлийн жимснүүд анс чатаргана гэдээ бидний маш сайн мэдхтэй өдөр тутамдаа бас байнгын хэрэгэлдэг бүтээгдэхүүн дунд жимснүүд дундаас одоо чоны илэг жимсний жимс маань өөр хаан жимс буюу одоо антиоксидант төр маш их баялаг хүний биеэс хорлогыг маш хурдан хугацаанд гаргах чадвартай. Тэг байгалийн витаминуудыг эрдэс минералуудыг агуулсан байдаг гэдгээр айгүй онцлогтой. Ер нь одоо яг үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнэндээ гадагшаа гаргах боломж нь ер нь хэрэгтэй юм бол одоо юу гэдэг нь үндэсний үйлдвэрлэгчгээл тэнгууд гадагшаа гаргалаа гэхэд нөө татвар маш их байдаг шүү дээ. Татвар гэдэг ч юм уу эсвэл бол гаргаж болохгүй бүтээгдэхүүн хоригдсан бүтээгдэхүүн гэж яддаг шүү дээ. Ер нь энэ талаар содлгүй яг хуу мэдээж хэрэг одоо ингээд 7-8 жилийн хугацаанд аль болох бид нар монголч нь өөрөө жижигхэн зах зээлтэй жижигхэн зах зээл дээр стартап буюу гарааны бизнес эрхэлж байгаа. За тэгээ үндэсний үйлдвэрлэгч байна гэдэг бол маш амаргүй тийм ээ. Надаар хэлэлцэх хүмүүс энийг мэддэж байгаа. Тэгээ өрсөлдөгч ихтэй тий. За энэ жижиг зах зээл дээр бид нар бараа бүтээгдэхүүнээ таниулчаад за гадаадын зах зээл дээр гарах нь бас айгүйх нөхцөл боломж байд юм байна гэд судлаад гарах гэж бас үзэжсэн. За тэгэхээр бол бүтээгдэхүүний хувьд маань болохоор шингэн хэлбэр их учраас аль болох одоо нөгөө нэг твэвэрлэлц логистикийн асуудал гэд зөндөө асуудлууд тулгардаг учраас одоо хураашулсан юм уу тийм жижиг одоо нутаг хэлбрээр найруулж явах төр тийм одоо нөгөө технологид ашиглаад бараа бүтээгдэхүүнээ гаргах бүрэн боломжтой. Бид нар бас яг одоо энэ дээр бол ажиллаж байгаа. Тэгээ удахгүй бас бараа бүтээгдэхүүнээ гадаадын зах зээл дээр гаргана гэдэгт бас итгэлтэй байна. Тэгэлээ яалчгүй л одоо юу гэдэг гадны улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд бол яг тухайн нөхцөл одоо жишээ нь магадгүй нэг дөрвөн улиралтай шүү дээ одоо юу гэдэг хүүдэн сэрв. Тэнгүүд Япон гэдэг ч юм уу, Австрали, Англи гэдэг ч юм уу нөгөө халуун долоовар амьсгалтай. За тэгээ нөгөө чиглэг орчин гэдэг ч юм нэг монголчуудын хувьд нэг жоохон бие сулдах эмэртүү талууд байдаг шүү. Тэгээд энэ хүү бүтээгдэхүүнийг бас гаргаснаар бас нэг арай илүү юу гэдэг өөрөө Монголд урсан жимс жимсгнийг хэрэглээд эрүүл мэндэ санаадах зүйл нь бас арай илүү болох байх та. Тий. Манай бүтээгдэхүүнүүдийг нөгөө нэг яг өөрсдийнхөө хэрэглээнд зориулаад бага хэмжээгээр тий яг нөгөө гадагшаа авч явах боломж болцоонд таруулаад бол хүмүүс бол гадаадаас бас айгүйх авч хэрэглэдэг. Тэгэхээр нөгөө нэг Монгол хүний онцлог гэж хэлсэн хэллээ шүү дээ. Дэлхийн дөрөв бол тэгэхээр нөгөө нэг өөр орчинд очихлаар нөгөө хүмүүс чинь бас би физиологийн хувьд бас нөгөө тасан зохицох чадвар сайн шалтгаалаад
бас ингээд яг Монголынхаа гаралтай бараа бүтээгдэхүүний хэрэглэл айгүй хурдан тэнхэрдэг. Ерөөсөө бор нэг юм тасан цах яг нэг Монгол хүмүүсийн зориулагдсан шиг тий зориулагдсан шиг байдаг байгаа. За хойлоос яг одоо энэ нэвтрүүлгийн үзээ байж байгаа хүмүүстэй зориулаад чоны хилэг гэдэг бас жимсний ундаа авчирсан. Тэгэхээр бас хойлоо бүтээгдэхүүн бас үзэгчтэй танилцуулъя тий. За чоны хилэг жимсний ундаа гэдэг маань болохоор ингээ хүмүүс ундаа гэхлээр айгүй том гэж харддаг. Тийм сонгатай л гэж бодно тий. Тэгэхээр нөгөө нэг ягаад ундаа гэж нэрлсэн бэ гэхээр энэ бүтээгдэхүүн маань өөр 100 органик гэж хэлж байна. Одоо нэг гэсэн до тогтворжуулах бодис бусад төрлийн одоо хүний бид гаж нөлөө хүчтэй одоо бүтээгдэхүүн нэмэлтээр ороогүй. Тийм учраас энэ жижигхэн зүйлээд байгаахгүй. Энэ нь болохоор нөгөө яг одоо жимсний ох учраас маш бага хэмжээгээр хүний бид одоо хурдан шин одоо үйлчлэгээ үзүүлэх чадвартай жимс учраас энэ бол яг нэг хэмжээ буюу одоо нэг орцны хайгаар ингээд савлагдсан байна. Энэ нэг юм чирхэг бүтээгдэхүүн маань болохоор 15 грамын савлгаатай. За тэгээд уухтаа бол өглөө өдөр ороо бид хоол идсний хамтараа ингээд 5 грамаар буюу 3 хуваагаад хэрэглэждэг. Ингээд дотор хайлцгийн дараа 3 ширхэгтэй. 3 ширхэг нь болохоор одоо ингээд 3 өдрийг хэрэглээ. За тэгээд хамгийн гол одоо үйлчлэх нь болохоор дархлааны цагаан хэсэг нөхөн төлжүүлж өгдөг. Бид нар ямар нэгэн байдлаар одоо өвчлөлөө гэхэд одоо тэрийг дарахын тулд тухайн эмчилгээндээ тохирсон бүтээгдэхүүнийг сонгоод хэрэглэж байгаа тийм. Үүний араас бол зайлшгүй одоо нөхөн төлжүүлэх одоо шаардлагатай бид нар ашигтай бактери гэдэг ч юм уу өөр бусад одоо зүйлийг давхар хэрэглэх шаардлагатай мэнэ гэсэн антибиотик араас. Тэгвэл одоо энэ чоны хэлэг жимсний ундаа маань болохлаараа яг тэр нөхөн төлжүүлэх чадвар цагаан хэсэг нөхөн төлжүүлж өгдөг гэдгээрээ үнэхээр гайхалтай онцгой чадвартай гэдгээрээ одоо онцлогтой тийм. Онцлогтой. Одоо энэ бүтээгдэхүүнийг одоо ингээд хойлоо савлгын сайн харуулсан шүү дээ. Жижигхэн л юм шүү дээ. Нөгөө долоолгын хамтай л адилхан савлгаатай. Тэгэхээр яг хэдийн хэр хугацаанд хэрэглэв? Одоо нэг юм яг зүйлэг бол сар бүтэн сар нэг хүн хэрэглэх залттай байдаггүй. Эсвэл бол яг одоо ингээд одоо энэг бол курс гэж авч үзэх юм. Тийм. Курс нь болохоор одоо хамгийн энгийн одоо нэг хол ам сэрэвтнээ танилцуулга тий одоо нэг харшлын гаралтай танилцуулгач айгүй их болтон бид нар маш их зүйлээс одоо харшилтдаг болсон тийм ээ. Тэгэхээр энэ анхан шатны юм дөнгөж эхэлж байгаа танилцуулганд бол нэгийг ухад бол хангалттай. Одоо тооны хавьгийн ухаас бас шалтгаална тий. Ингээд энэ 3 өдөр дараалаад ингээд уучаад бол хоолоо сэрэвтнсэн хий танилцуулга анд бол үнэхээр маш сайн үр дүнтэй байдаг. За тэгээд цаашлууд бол ингээд бүр айгүйх удцаа ханиалаа тийм ээ. За тэгээд нөө антибиотикийн хордлогонд орсон хүүхдүүд эдэр байх юм бол үнийг бол 3 хайрцгийг ууж ячаа одоо маш сайн зөв хэмжлэг болох юм шүү дээ. Тэгэхээр хайрцгаараа 3 одоо ийм хайрцгаараа 3 ширхэг нэг курс гэж явдаг байгаа. Тэгээд одоо ямар өвчлөлт хэрэгжилж байгаагаас бас шалтгаална. Ганц та ханиалга биш дотор бас өвчлөлт хэрэгжилдэг байгаа. Энэ нь болохоор одоо нөө нойр булчирхаа урвсэл дээр нэг ходоодны шархлаатай за хоол ингээд цанхаагаад байдаг цээж хорсох өдр гээд иймэрхүү монгол хүмүүс төвөмдөг тийм яг тэрэнд бол ингээд эртэр үед бол яаж хэрэгэлдэг гэсэн мэт лэр энэ жимс маань өөр юм хөх юм ингээд одоо нэг үзм шиг юм хэлбэртэй тэгээд одоо гашуун амттын юугэр зүрлж хэлмээр юм бтэ нэг юм леомицин ингээд тэгээд яг тэр шиг тийм амттай байдаг аахгүй тэгээд энийг ийм жимсийг нь одоо нэг жавжиндаан зууч төр ингээд нөгөө нэг үд баг үд их үд төр гээд ярьдаг гэсэн. Яг тэрүүгээр нь бол дээр үеийн одоо өвөг дээдсэн маань бол ингээд яг цагтаа жавжиндаа хийж одоо ингээд өөрсдийнхөө өвчнийг илашруулж хэрэгэлдэг гэсэн маань. Тэгээ яг тэр одоо уламжлалт аргыг орчин үед бид нар ингээд шилжүүлж гэсэн. Одоо ер нь л хүмүүс гэхдээ дил ингээд анзаараад байхад эко зүйлийг их сонирхож байна. Эко амьдралыг тэгээ зөв амьдралын хэв маяг зөв одоо цагтаа хоол ундаа идэх гэдэг энэ дадлуудыг бас өөртөө хөвшил болгож байгаа нь бас нийтлээрээ бас сайхан санагдчихагаа тэгээ. Одоо энэ чоны хэлэг гэдэг жимс маань ер нь хөвчлээ. Яг одоо аль аймаг нутгаар ер нь хөвчлээ хурддаг. Миний бодлоор би ч одоо яг бодоод байсан л да. За чоны хэлэг нэг юм Багдад сонсдгоос нэг улаан жижигхэн гин жимснүүд байгаад байдаг гэсэн шүү дээ. Тэр бол огт биш юм байна те. Нэг юм хүмүүс ч одоо юу гэдэг сайн мэдхэн мойл хад гэл жимснүүдийг л сайн мэдэн шүү дээ. Ерөнхийдөө бол тэрнээс
Яг одоо Монголын нөхцөлд яг хүний биед хэрэгтэй ийм ийм жимснүүд ургадаг. За чоны хилэг гэдэг бол ийм жимс байдаг гэдэг нэг төдийлөн сайн мэдээд идвгүй тий. Тий яг уна. Би ч гэсэн говь нутгийнх. Тэгээ говьд бол ерөөсөө тал нутаг учраас нөгөө жимс гэдэг зүйлийг би бас мэддэг байсан. За тэгээд хангай газарт бол энэ уулах газраар ургадаг. За тэгээд чоны хилэг жимсийг бас ингээд анх судлаад ингээд бүтээгдэхүүн бараг бүтээгдэхүүн болго гаргахад вау л да ямар гайхалтай юм бэ tie. Юу н хаа нургаад идэм бэ? Яагаад энийг мтээгүй юм бэ гэж гайхажсэн баггүй. Тэгэхээр бид нар түүхий эдэн бол завханаас авдаг. Завханд бол маш их юм уулах газраар tie. Ургадаг. Одоо жишээ зэрлэг жимс юу гэдэг нь танай компани зүгээс яг одоо энэ чоны хилэг гэдэг ч юм уу бусад одоо таван төрлийн бүтээгдэхүүн шүү дээ. Эдгээр бүтээгдэхүүнийхээ орц найрлаганд орж байгаа энэ жимснүүдийг өөрөөсөө тарайлах боломж нь бас байгаа бах тийм. Ер нь тарайлдаггүй. Тарайлдаггүй зүгээр авдаг. Зүгээр марах яг ингээд нөгөө Монголын түүх хийдийнхэн боломж бололцоонд одоо нөөцлж яваад за тэгээд бараа бүтээгдэхүүнээ ингээд үйлдвэрлэдэг гэсэн үг. За их хэмжээгээр одоо гадагшаа дутагшаа гаргана гэхлээр угаасаа Монголын нүд хангалтгүй. Тэгэхээр тарайлт эрхлэнэ гэдэг нь Монголд бол бас жоохон хэцүүтэй. Хэцүү те. Яагаад гэвэл яг энэ чиглэлээ бас хөгжөөгөө штэ те. За тэгээд тарайлт тарайл нь одоо нэг үйлдвэрийн аргаар тарайлахад зэрлэг жимснээсээ жоохон ялгаатай. Жохон нөгөө одоо юу гэдэг юм чанар гэж асуулах. Ам чанарын хувьд тий. Тэгэхээр нөгөө бүтээгдэхүүн бас нөгөө нэг жоохон өөрчлөлт өгөх магадлалтай. За жишээлбэл одоо энэ чоны хилэг жимсэн дээр аваад үзэхэд Оросд өдр тарайлдаг. Одоо гадаадд бол маш өндөр одоо хай зэрэглийн бүтээгдэхүүнүүдийг энэ чоны хилэг жимсний бүтээгдэхүүн жимс орсон, орснаарлага орсон бүтээгдэхүүн маш хүнтэй байдаг. За Японд байдаг тий. За тэгээд Америк Германд гэх юм бол дарс ингээд хийцгээ. За тэр нь бол бүр ингээд Гран При шагналд хүрсэн юм гахалтай. За тэгээ Оросд бол энийг бол тарилж байгаа байхгүй юу? Тэгээд тарилт нь зэрлэгээсээ ямар ялгаатай гэдэг нь жоохон чихэрлэг амттай. Нөгөө нэг юм гашуун одоо юу гэдэг нь тэр амт чанарын хувьд бол арай өөр гэдэг юм билээ. Тэгээ Монголд бол одоо яг юм жимс тарилдаг газар байхгүй байх. Тэр нь цөөхөн тий? Тий цөөхөн. Яг нөгөө органик өөрх нь байгалийн амт бол яг үйлдвэрийн агаар хийчих юм бол бас байхгүй болчихно шүү дээ. Тэгэхээр нөгөө одоо юу гэдэг нь чоны элег жимсний ундаг авч хэрэглэж байгаа хүмүүс тарайлж байгаа газраас эсвэл байгалаас нь авч хэрэглэе гэхэд бас нэг ялгаатай зүйлүүд бас байгаа юм байна тийм. Тий. Яг ялгаатай байгаа гэхэлэр чи нөгөө нэг газрын хөрс чинь өөрөө ингээд одоо маш эрдэс байлг нөгөө эко хөрсөн дургаж шүү дээ. А тарайлт чинь өөрөө одоо нөгөө нэг бордоо буюу одоо шим тижэлэр хангах зүйлсүүдийг хийнэ. Тий. Тэгэхээр тэнд нэг яалтчгүй нэг юм амтны өөрчлөлт, чанарын өөрчлөлт гарах байх. Одоо хоёлаа нэгэнт сая бас та дурдлаа шүү дээ. Одоо юу гэдэг нь чоны элег гэдэг жимс бол гадны улс орнуудын хувьд бол дээд зэрэглийн бүтээгдэхүүнд ордог. Тэгэхээр одоо энэ хүү бүтээгдэхүүн маань яг одоо танай компаниас гараж байгаа бүтээгдэхүүн хэдэн дөрвөн үнэн шүү дээ. Бас худалдаа л гэж байгаа бол яг одоо хоёлын үзээ сууж байгаа хүмүүс бол бас нэлээд сонирхож иж магадгүй. Яагаад тэгэхээр экологийн цэвэр бүтээгдэхүүн гэж бас хэлж байна даа. Тэ энэ ингээ хайрцагтай 3 ширхэгээр ингээл ердөөс 24 сая төгрөг. Тэ бид нар яг хүн хүний сонголт өөрчлөлт гэдэг юм амтдгаа сонгох уу амтгаас татгалзаад уламжлалт мэдээж юм Монгол хүн эртэр үеэс хизээл нэг энэ тан хэрэглээд байла тийм ээ. Яг тэр нөхцөл байдлаа тааруулаад өөрийнхөө эрүүл мэндийг илүү одоо чанартай байлгыг гэж бодвол одоо энэ чамны хилэг жимсний удааг авч хэрэглэснээр та илүү дархлаатай байх бүрэн боломжтой. Тэгэхээр энэ ингээд ердөөс 24,000 төгрөг байхгүй. Өнөө үед бас боломж юм байна те. Яа тэгэхээр одоос телевиз үзэж хүмүүс бодож байгаа хэлтэ би ч гэсэн боддог л доо. Үндэсний үйлдвэрлэгч хэрэгэл маш өндөр үнийг хэлээд байдаг шүү дээ. Тэнгүүд нөгөө хүмүүс манаас нэг авч чадахгүй хэрэглэж чадахгүй гэдэг ч юм өнөөс нь болоод ийм нөхцөл байдаг. Тэгэхээр яг ингээд байгалийн цэвэр бүтээгдэхүүн тэгэд нэг биш те бас нэг 3 ширхэг нь 24,000 гэж болоод бас боломжийн үнэтэй бодлоо гэж хэлсэн те. Жийст айгуу мундаг гэсэн байна. Яагаад гэвэл 2016 оноос эхлээд өнөөдрийн хүртэл тасралтгүйгээр үйл ажиллагаагаа явуулж байхдаа үнэн дээр огт өршөлт нэмээгүй. Анх энэ бүтээгдэхүүн гарахдаа нэг ширхэг нь 8,000 төгрөгөөр гардаг. За тэгээ хүмүүс нэг ширхэгээр нь авах боломжтой байдаг гэсэн. За тэгээд өнөөдөр бол өнөөдрийг хүртэл 24,000 төгрөгөөр барьж байгаа. Энд дээр бид нар төрөөс нэмэгдсэн үү? Нэмэгдсэн. Ажилчдын цалин хөлс нэмэгдсэн үү? Нэмэгдсэн. Сав баглаа бодлон дээр нэмэгдсэн үү? Нэмэгдсэн. Түүхэд авдаг
нэмэгдсэн үү нэмэгдсэн хэд дахин дабл дад нэмэгдсэн байгаа аахгүй. Тэгэхэд бид нэр аль болох анх гарч исэн тэр үнэ баримтлах гэж бас маш их хичээдэг. Тэгээ өнөөдөр их хүртэл бол одоогөр бол 24,000 төгрөг. Боёо нэг ширхтэн 8,000 төгрөгөөр зарагдаж байгаа. Нэг ширхэг нь бас хүмүүс худалдаж авч байна тийм. Заавал одоо юу гэдэг нэг ширхгээр нь бол одоо худалдаж авах боломжгүй. Манайх энэ хараа урд нь бол манайх нэг юм сав баглаа бодлын чинь айжим айжиндаа ингээ улам бид нар ингээ бараа бүтээгдэхүүн шинжилгээ сайжирч дээ тийм. Эхэндээ ийм сав баглаа бодолгүй байхдаа бид нар ингээд залдаг байсан. Энд дээр нь ингээ баркод үсгээд одоо бол ингээд гурван ширхэг нь ингээд нэг ийм юутай уулзраас ингээд бид нэр баркод бүх юмнуудаа сав баглаа бодлон дээрээ ингээд одоо ингээд сонишиг эргүүлээд бүх олон мэдээллүүдийг ингээд оруулсан. Дотор талд нь энэ бараа бүтээгдэхүүн хаяг шишхэн дээр нь бас ингээд мэдээллүүдтэй оруулсан байгаа учраас хүмүүс одоо хэрэглэхэд маш хялбархан. Одоо зарим үеч ингээд цаас ингээд байдаг штэ тий. Тэгээ хайчин гэдэг ингээд. Тэгэхээр бид нар аль болох хүмүүст ойлгомжтой бөгөөд ухаалаг шийдлүүдийг ингээд одоо бараа бүтээгдэхүүн дээр улам шингээж өгөхийг зорж байгаа. Одоо тэгээд яг өвлийн үйлрэл хэлж юм. За ингээл өчигдөрөөс хаваалаа засаараад эхлэв. Тэгмүүд одоо юу тийм нөгөө яг холбогдох байгууллагуудаас мэдээлэл өгч ш томоо томоо тус төвчний хамтлалтны юм байна, дэгдэлтний юм байна. За ялангуяа багнасны хүмүүс бол маш их тусч байна гэдэг чинь. Тэгэхээр энэ хүү бүтээгдэхүүн бол яг одоо өвлийг давъя гэдээ хойлоос сая ярьжсэн гэдэг. Тэгэхээр өвлийг давхад бас нэн тустай бүтээгдэхүүн бол ялтч гоо чон хэлэг баг. Тэг. Өвлийг хамтдаа давъя гэхэд бол чаны хэлэг жимсний ундаал хамгийн бидний наад захын гарны үзүрт байх зүйл ахгүй. Одоо та гараад эмийн гэрийнхээ ойролцоох эмийн сангаас авах бүрэн боломжтой болсон. Тийм ээ. За хөргөлт үйлчлэгийн үн төлбөргөө 24,000 төгрөгөөр та гэртээ үнгүү ажил дээрээ гэртээ байгаа газраа хөргөлөөд авах бүрэн боломжтой. За мөн та үүнийг авснараа яг хөөхлэр хүүхдийн ханиад цэцэрлэгээсээ ханиад юм уу тийм ээ даарч өснө санаад аваад ирэхэд анхан шатанд энэ бүтээгдэхүүнийг өгөхөд бол ямар ч хэлсэн ханиадыг хүндрүүлэхгүй байх арга хэмжээ бол бүрэн авчих боломжтой. Тэгэл яг бас нэг юу гэдэг нэг хойлоос яриан дээр дурсан нэг гадны юм бэлтгэлэхээс илүү түр яг Монголын хөрсөнд дурсан байгаль экологийн зүйлээс хэрэглээд ивэл тухайн хүүхд ч гэсэн яг биед нь эргээр нөлөөлж эхлэх байх тийм ээ. Яг үнэ. Одоо багнасны хүүхдүүд хэрэглээ гэхэд юу гэдэг насан турш багнасны хүүхдүүдийн хэрэглэх хоёр заалт нь бас өөр байх л та тийм өөр гэдэг яг адилхан уу? Адилхан. Ер нь бол нөгөө ханиад гэдэг чинь өөрөө том хүн баг хүн гэхийг ерөөсөө ялгахгүй. Адилхан л одоо нөгөө вирус нь улам ухаалаг болоод тийм ээ урд нь өөр юм угаад дарагдсан. Одоо л тэр юм нь дарагдахгүй байх чинь. Тэгэхээр энэ вирусын гаралтай ханиалганд яддаг гэхэлэр том хүн хүүхэд өндөр настан жирэмсэн гэдэг бүх хүмүүс үнийг хэрэглэх боломжтой. За тэгээд түрүүн хэлсэн би өдрийн 3-аар ингээд нэг савыг нь 3 хуваагаад хэрэглэхэд болно. Тийм. Бас нэг сая та яриан дээр дурдлаа нэг юм угаал дарагдах бол дахиад нэг өндөр хүчтэй арай илүү тунтай гэдэг чинь юм угаад байдаг шүү дээ. Тэгэхгүй бас чоны илгийг бол нэг уусан бол яг тэр доозороо л яг тэр хэлбрээрээ л унтэ. Нэг илүү зүйл байхгүй. Тэгээд мэдээж хэрэг антибиотик сонгоод хэрглэж яаж болно тийм ээ. Энэ бол нөгөө нэг хүн хүний бие онцлог болон одоо өөрийнх нь ханиадаа яаж идэгэх үү гэдэг нь бид нар анхан шатны бас эрүүл мэндийн боловсралтай бас холбоотой тийм ээ. За тэгээд антибиотик огт битгий хэрэглэе гэж байгаа юм биш. А та энд эмийн эмчилгээ хийж болно. Үүнийхээ араасаа даалцгүй давхар одоо чаны хэлэг жимсний ундаа хэрэглэснээрээ таны тэр одоо дарангуулгдсан тийм антибиотик чи өөрөө ашигтай ашиггүй бактери хуйлынгийн дарангуулж өгч яадаг тийм үү. Тэгвэл ашигтай бактери та нөхөн төлжүүлдэж цагаан эсвэл хурдан хугацаанд дархлаагаа сэргийлэхэд бол энэ бүтээгдэхүүн ач тустай шүү л гэж хэлж байгаа. Тэгэхээр та эмийн эмчилгээ хийж чадвал энэ бүтээгдэхүүн заавал ч давхар хэрэглэснээр өөрийнхөө дархлааг бүрэн авч үлдэх боломжтой. Хүргэлтийг бол хүний хүссэн газар л хүргэж өгөө тийм. Одоо юу гэдэг зарим хүргэлтүүд бол зөвхөн хотын төвдөө хүргэнэ гэж тийм тийм. Хотын одоо юу гэдэг захтуу гэр хороолын айл өрхөд бол оч чадахгүй гэдэг чинь ийм л асуудал байна. Тийм асуудал байхгүй. Бид нар аль олох нөгөө хэрэглэгчтэй илүү ойртохын тулд одоо налаах байна уу тийм ээ юу байна уу хамаагүй бүгдэнд нь Улаанбаатар хотод л хязгааргүй хөргөлт үйлчлэгийн үн төлбөр байгаа. Хөдөө орон нутгийн хүмүүст болоод бид нар унаанд хийгээд явуулдаг. Маш том давуу тал та тийм юмс. Одоо юу хөдөө орон нутгаас бас авъя сонирхъя гэж байгаа хүмүүс бас байгаа. Тэр хүмүүс ингээ хийгээ явуулж гэдэг давуу тал. Чоны хэлэг жимсний бас өөр илүү аж тусыг хөлөөс үүсгэжтэй л үлдээ. За таны хэлж байгаа бол
За тархлааг дэмжих нь за яг одоо энэ эд өвлө үед бол ханаа томоноос сэргийлэх нэмэлт бүтээгдэхүүн болж өгнө. Ер нь чоны хэллэг бас өөр ямар зүйлүүдэд бас сайн байгаад байгаа. Би физиологи хөвд хүний хөвд. За чоны хэллэг жимс маань жимсний ундааны онцлог нь бол антиоксидантыг маш ихээр агуулдаг. Витамин С-ний агуулмж өндөртэй. За чөлөөт артикулууд хүний биед гарах юм боломжтой. Дээр нь өөрөө вирусын гаралтай өвчлүүдийг одоо вирусыг дарангуулах чадвар өндөртэй байдаг. За тэгээд одоо үн дээр ганц ханиалга гэхгүй нойр булчирхаа өрөвслийг намжааж өгнө. За тэгээд элэгний БЦ вирус их хэрэг хэмжээнээсээ их байха тохиолдолд түүнийг хэвийн хэмжээнд нь байлгаж өгөх чадвартай. За тэгээд мөн одоо зүрх соцны үйл ажиллагааг дэмжиж за Монгол хүмүүс бас нэг юм маш их цусны өтгөрөлттэй байдаг тийм. Тэгэхээр энэ маань өөрөө бас цуснд холестериныг шингдүүлж цусны эргэлтийг сайжруулдаг, захийн мэдрэлийн эсвэлдэг маш сайн одоо итэвчүүлж өгдөг, даралт бууруулдаг. Тэгэхээр энэ дэр нэг одоо анхаарах гэх юм уу? Тим зүйл нь бол нөө даралт багтай хүн өнийг одоо маш мэдрэг байх боломжтой байдаг. Даралт багтай хүн энэ өөрөө даралт бууруулж байгаа учраас улам бууруулсан хүн ааха маш их хэмжээгээр хэрэглэвэл энэ одоо баг одоо нэг анилах төдийд болол хэрэглэхэд бол нэг нөлөө үзүүлэхгүй байнгын тогтмол хэрэглээд байх юм бол даралтыг одоо бууруулж өгдөг. Тэгэхээр даралт ихтэй хүмүүс бас энэ бүтээгдэхүүнийг маань сонгож хэрэглэдэг баг. Тийм байна тий. Ялч одоо юу гэдэг нэг бас нэг даралт чинь одоо бидний бодлоор бол нэг 60 70 гэдэг ч юм уу наста хүмүүс даралт үүдэг гэдэг бол одоо сүүлийн үед чинь даралт гэдэг бол хин ингүүл бас нэг даралт хэсэг зүйлтэй болчлаа. За таны хэлж байгаатай адилхан цус өтгөрөх гэл нөгөө коронавирусээс хойшоо бол одоо Монголын бүх хүмүүсийн л цус нь өтгөрч байгаа зүйлүүд бас байна тий. Тэр энэ зүйлүүд бас хэрэглэх нь бас зөв зөвтэй. Тий. Тэгэхээр ганц ханиалга гэхгүй та өөрт чинь одоо ямар за өөр асуудал байгаа. Тэрэндээ та тохируулаад одоо манай 8889 6301 гэдэг дугаараар худалдааны зөвлөхөөс өртөхөө одоо тий за өөр юм хэлээ. За ямар хэмжээгээр яаж уух хэрэглээ дэлгэрэнгүй мэдээллийг бас ингээд авчна. Манай худалдааны зөвлөх бол маш чадварлаг байдаг учраас танд яг тохирсон зөвлөгөөг өгдөг. Энэ бас давуу тал юм байна тийм л ч. Зарим одоо юу гэдэг импортлуулж байгаа гэдэг чим яг үндэсний үйлдвэрлэл бас өөр компаниуд байгаа л та сайн хэлсэн нэг олон өрсөлдөгч байна. Үүнээс бас ялгарах нэг юм аяг шинжин бол бас энэ хөтэй худалдааны зөвлөгөөд тэгээд одоо юу гэдэг байрлаж байгаа утас руу холбогдоод за би ийм өвчтэй маа тийм энд хэрэглэж болох уу гэж асууод хүндээс зөвлөгөө мэдээллийг өгөөд бүтээгдэхүүнээ борлуулж байгаа гэж бас давуу тал. Энэ санаачлал бас гоё. Аха баярлаа. Тийм манай яг нөгөө худалдааны зөвлөх гэж байгаа учраас тэр хүн маань өөрөө бас нөгөө яг юм мэрэгжлийн одоо ямар хүнд яаж зөвлөх үү гэдэг юу одоо надаас илүү тийм хүн ба би бол одоо энийг юу гэдэгтэй үүсгэн байгуулсан хэдий ч гэсэн эмч хүн гэдэг өөр за мэрэгжлийн хүн гэдэг бас өөр төвшөнд бас хүмүүст хамталт өгдөг гэдэг утгаараа. Зөвлөгөөг бол яг одоо нэг ажлын өдрүүд дээр зөвхөн зөвлөгөөг өгөх үүсгэ бол холбогдсон хүн болгонд нээлттэй. Хүн болгонд нээлттэй. 24 цагт нээлттэй. Оо за. Тэгвэл хүсэн хэдэлээр хүмүүстэй. За танай компанид одоо ер нь за хойлоо бол яг өнөөдөр чоны хэлэг гэдэг жимсний ундаагийн энэ хүү бүтээгдэхүүнээс онцлоод үзэгчтэй танилцуулж байна. Тэгэхээр ер нь цаашид компани өөр ямар бүтээгдэхүүнийг бас гаргах зорилготой ажиллаж байгаа бол эн тал дээр хойлоос мэдээлэл өгөх. А өмнөх одоо хойлоос нэг дөрвөн бүтээгдэхүүн байгаа гэж ярьж байна. За бөөрний чиглэлээр гэдэг ч юм уу. Маш олон бүтээгдэхүүн байдаг гэж. Энэ талаар нэг хойлоо үзэгчд бас товч мэдээлэл өгөл тэ. Аха. За манай чоны хэлэг жимсний ундаа гэж пэйж бодсоо байгаа. Өөрөөр хэлбэл. За тэгээд тэн дээр бол одоо манай бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээллийг бас авах бүрэн боломжтой. Тэгээд яг бүтээгдэхүүн болгон дээр бид нар пэйж хөгжүүлээд явдаг. За тэгээд бүрний цаг гэхэд чинь хотоотны цайд гээд тэгэхээр одоо нутаг найруулж хамтлж явадаг. Одоо нэг буцалгаж биш халуунсанда хамтлаад тэгээ бас өөрийнхөө гэсэн тодорхой тийм жорын дагуу ингээд хэрэгэлдэг. За тэгэл арс найрлагууд нь бол мэдээж хэрэг нохо хошуу тий тэгэл нөгөө бусад төрлийн бас ингээд нэмэлт бүтээгдэхүүнүүд орсон баг жишээ нэ. За шинэ бүтээгдэхүүн гэдэг чинь тэгээ шинэ бүтээгдэхүүн төр бид нэр чоны хэлэг жимсний ундаан дээр илүү одоо нөгөө хоргуужуулах тийм
одоо шууд ингээд уух зориулттай тийм хоргоожуулах бүтээгтүүнийг хийхээр төлөвлөлөө гэж дараа жил гэхэд бас бүтээгтүүнээ гаргацсан байх ах гэж бодож байна. Тэгээ бүтээгтүүн дээрээ илүү шин одоо орцнарлагтай бүтээгтүүнхээс байгаа бүтээгтүүнүүдэд илүү агсан хүн сайжруулад за тэгээ би нэг хураашулах гэдэг юмсэн тий. Одоо л энэ ингээд шингэн хэлбэрээр юм байна тий. Энийг бүр одоо ингээд жижиг одоо нэмийн хэлбэр тамилтдаг ч юм уу шахмал хэлбэрт ч юм уу одоо га гэж ирдэгтэй тий гаг бол бид нэг тэр гаг ингээ усанда хийлээ тэр нь ингээ найрагдаад байдаг ч юм уу эдгээр яг нөгөө нэг бид нар гадаадын зах зээл дээр буюу ядаж одоо гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчуудад аваад явахад асуудалгүй сабаглаа бодолтой шийдлүүдийг гаргачмаар байгаа байхгүй тэрнээс иш одоо гадаадын зах зээл дээр энийг бүүм хийнэ гэд тэхинч одоо бас ер нь бол жоохон төвхтэй штэ тийм ээ биднэрт нөөцэн тусч штэ яагаад гэвэл маш том зах зээл тэгэд энийг бас яаж шийдэх үү гэдэг дээр бас ингээд ажиллаж байгаа. Заад ажиллаж байгаа. Ер нь бол яг юу гэдэг нь бүтээгтүүнээ улам одоо илүү твшилтэд сайжруулах тал дээр л ажиллах хийж байгаа тийм. Тэр нь ч бас зүг болох юм бах тэ. Ер нь яг одоо таны хэлж байгаа энэ өнөөг нөхцөлд тийм. Аха. Яг нөхцөл байдлаа тохируулад. За тэгэхээр та бас яг одоо үзэгчтэй хамт ер нь бас юг хэлмээр байна. За хоёлоо бас ярианыхад донд ингээл өрнүүлэлэн тийм яг өглөө өдрөл за хана томоо гэл. Хоёлоо бас үзэгчтэй яг одоо ингээд та ярилцлага дуусах юм өмнө бүтээгтүүнээ дахин нэг сайхан танилцуулаад хэлвэл тээ. Аха. За тэгэд өвлийг хамтдаа давъя. За яаж дах вэ гэхэлэр дархлаагаа дэмжээд. За тэгээ бид нэр зөндөө олон сонголтууд байгаа хэдий ч гэсэн би та бүхэндээ бол чамны хэлэг жимсний ундаг та нэг удаа аваад хэрэглээд үзээрэй. Байгалийн одоо цэвэр органик бүтээгтүүн Монголынхаа хөрсөнд тарж зэрлэгээр ургасан бүтээгтүүнийг түүхэн эдэр хийсэн бүтээгтүүн таны биед бол гахалтай үр дүн өгнө гэдэгт итгэлтэй байна. Тэгээд чамны хэлэг жимсний ундаа маань одоо ханаа томоо гэхгүй тийм би сая төрөнд хэлсэн дотор эрэхтэнд маш сайн нөлөө үзүүлдэг. За дархлаагаан дэмчгийн хажуугаар та цусанд холестерин нэг аг багсгаж илүү ирч хүчтэй залуу тийм цогцлог байхын тулд одоо бүхэл сайн гэсэн бүтээгтүүнийг та нар зөвхөн чамны хэлэг жимсний ундаанаас бас бүрэн авах цогцоор нь авахын бүрэн боломжтой шөөл гэж хэлмээр. Тэгэл яг хаа за бас яг үзэгч та одоо юу гэдэг кофе цаа нэвтрүүлгийг үзэж байгаа бол доор бас байрлаж байгаа уцруус холбоо арай те бусад мэдээ мэдүүлэлүүдийг бас авах боломжтой байгаа. За тэгэхээр кофе цаа нэвтрүүлэгт манд хүрэлцэн ирээд цайг үндэсний үйлдвэрлэгч Монголын хөрсөнд ургаж байгаа бүтээгтүүнийг танилцуулсан танд бас маш их баярлалаа. Баярлалаа. За өнөөдрийн манд кофе цаа нэвтрүүлэгт VMT компани гүйцэтгэх захирал Чолон дээр оролцлоо. За, үргэлжлүүлэн UBS Televisit-тэйгээ хамтдаа.